Тийм учраас цөмөө одоо болио, би үнэхээр тэсэхгүй байгаа даа. Тэгээ энэ хэдийн юмнуудыг ярьж байгааг харахаар махны үнийг зах зээлийн зарчим тохируулдаг, бид нар хамаагүй ч шиг зах зээлийн зарчим гэж байдаггүй маа. Хүн болгонд ижилхэн хүүтэй зээл өгч ивэл чөлөөт өрсөлдөөн бий болохоос биш. Тусгай зөвшөөрөлтөй олигархууд нь уул уурхайн зөвшөөрөл авчихсан, банкны зөвшөөрөл авчихсан, бензин оруул зардаг зөвшөөрөл авчихсан, Mobicom-ын зөвшөөрөл авчихсан, Univision-ийн зөвшөөрөл авчихсан. Тийм тусгай зөвшөөрөлтөй хүмүүст нь долларын эзэд хүү багатай зээл өгөөд хөөрхий тэрийг нь болохоор өндөр хэрэглээний зээлтэй ядарсан ард түмэн төлдөг ийм санхүүгийн загвартай тохиолдолд ямар ч чөлөөт зах зээлийн нийгэм, зах зээлийн зарчим гэж байхгүй. Та нар энгийн юмар бодолтой. Зах зээлийн зарчим үйлдэнэ гэж хэлээд байгаа тэр Ж2, Жадамбагийн Энх хоёр гээд эдийн засгийн сайд. Гэхдээ тэрэн шиг бүгдээр ЖДҮ-гийн 3% хүүтэй зээл авдаг бол хамаагүй тэрнтэй өрсөлдөе л доо. Энх хоёр чи ч гэсэн бүх ард түмнээ 3% хүүтэй зээлтэй болгочихоод тэгээ чи харин зах зээлийн зарчим ярих ёстой байхгүй юу? Тэгэхгүй өөртөө хүү багатай 3% хүүтэй зээл авчаад тэгээ 20 25% хүүтэй, бүр зарим нь 50% хүүтэй хэрэглээний зээлэр буюу ямар ч бизнесгүй жилийн 50 60% хүүтэй аппликейшны зээлэр арай гэж амь зогоож байгаа хүмүүстэй зах зээлийн зарчим ярина гэдэг чинь юу гэсэн үг юм бэ?